Зөө сайн бацхан уу? Та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Ээлжид бичлэгээр уулзаж байна. За тэгээ би өнөөдөр та бүхэнд өөрийнхөө сэнсний тохиргоог харуулах болно. За энэ мэдээж хамгийн сайн сэнсний тохиргоо биш. Гэхдээ магадгүй танд хэрэг болж болох юм. Хэрвээ танд таалагдсан юм бол энэ хүү тохиргоог хийгээд та бас тоглож болох юм аа. Тэгээд миний энэ тохиргоо бол iPhone 7 Plus-аар хийсэн тохиргоо байгаа. Тэгэхээр энэ утас маань iPhone, яа энэ сэнсний тохиргоо маань iPhone 7 Plus-д илүү тохиромжтой гэсэн үг. За тэгээд миний хувьд болохоор 4 тоглодог. Тэгээд тохиргоог нь болохоор дараах байдлаар хийсэн байгаа. За одоо тавханд харууллаа. За буудахсыг 100 гартлын дээд болонд дуранг боромтлын дээд болонд харуулсан нэг имерхүү байдлаар тохируулсан байгаа. За одоо буудаж үтцгээе.